Тэнгэрний тэтгэж дэлхийн талыг дайсаар түмэн жилийн баатрын удамтай хаант төрийн Монгол минь үзээ хаан Чингисээс түүхэн мөнхөрсөн хандун хайхна шүтэж тахиж дэдээ За явж ирүү. Сайн явж ирлээ. Сайн төрсөнгүй. За. Ярьж байгаа нь хаалга дундуур ороороо гэсэн. Тэгээд явж байгаа юм дээр та. Тэгээд нэг бор байшингийн хажуугаар гарна гэсэн. Яг зааснаар л явлаа. За. За, та хоёрыг бол нэг зорж ирлээ дээ. За. Эсгээ дургатан нэвтрүүлгээр тэгэл. Монголоо тойрол явж байна. За. Ховор нандин өв соёл, уламжлалын хоолны тухай ах ах ширтад бас нэг байдаг хэрэг бас нэг зорж ирлээ. За. Бас нэг сайхан аялал малчдынхаа нэг сайхан нөөцтэй соёлыг бас аль жууштай бас холбож сурчилж байгаа гэдэг нь бас яг танилцах гэж. За. Тэмээ унж ирэх гэж хөвсгнээс ирж штэ. За. За. Манай ганцхан удаа бас одоо хоёр дахь ханахтар унах гэж. За. Тагаа одоо яг энэ өндөр дуудмаг гэж нэг хажуугаар тэгээд тэмээ унаад дэм аялал бас хийдэг л газар да манай энд. Тэгээд яг одоо энэсэн манхны одоо ганц хөлөг юм да тийм ээ. Одоо энэ нэг ажил энэ л унаа. Тэмээ л явах бах тий. Тэгнь. Ингээд цаагаараа хангаа наагаараа гоо ингээд дөрөв үйлрэл ингээд өөр өнгө харагдаад тах юм. Тэгж байна уу? Сайхан тий. Бүх юм тогтсон газар байна да. За орох уу. За. За сүрэг тарган сайхан аварж байна да. Сүрэг тарган сайхан аварж байна. За сайхан аварж байна уу? Сайн явж ирв үү? Сайхан аварж байна. Энэ дамдаа сайн явж ирлээ. Олон газраар явжлаа. Ихэд олон юмыг бас сурч танилцж явна. За. Ардын түүх, Монголын түүхчтэй ариун шүү дээ тэгэл. Ариун. За сүрэг тарган сайхан аварж байна та. Сайн аварж байна. Сайн үзэж байна уу? Сайн явж ирлээ. Өмнө аймгийнхаа Баян талаас өмнөдөө бид нар бас яваад. Тэгээд тэндээсээ наашаа гарч ирлээ. За хаврдад тэр болж байна даа шээ. Хаварлалт бас гайгүй. Тоо урсныг бол хавар бас гайгүй болж болох юмстай байна. Гайгүй байна юм. Я бууратай хөөргөлнө. Сайхан аварж байна та. Сайхан аварж байна. Таны бидийнхээ энд гайгүй юу? Гайгүй. Энэ жил хавар хэр болж байна шээ энэ нутруу. Хаварч гайгүй л байна. Өвлөн хтуу байсан. 91 нас хүрж байгаа буураа байна шүү дээ. Тэгж байгаа. 91 нас хүрж байгаа гэхэд бас сайхан байна. Тий. Дээр үеийн хүмүүс ингээд насалж байгаа нь одоо хоол цай идэж ууж байгаа нь ер нь өөрийгөө бас энэ дөрвөн үйлрэлтэй зогц авч явж байгаа. Одоо малаас гарч байгаа хоол хүнсийг зөв цаг үед нь зөв хэрэгжилж яваа нь гол. Тэгж байгаа. Энэ тэр цагаан идэ идэж одоо энэ жигэр жимс янз янзын хоолнд хоолыг тохируулж иддэг цагаан идэгээр голцоохон 100 удирлыг одоо иддэг авдаг байснаас бас тэр эрүүл мэндэд маш сайн байгаа. Тий. Тэгээд тэр нөгөө хөдөлгөөн байна бас юм. Хөдөлгөөн байна. Тий. Уунаас ирсэн хүмүүс нийлээ гарцсан хүмүүс одоо морин унаад хоны хариул яваад. Тэгж байгаа. Одоо тэгээд том нь бий байгаа юм. Та хамгийн том нь. Оо зөв. Ихээр хэдүүлээ юм. Хамгийн бага нь одоо хэдэн настай таны? Таны дүү? Бас л өндөр насанд орно шүү. Тэгнэ. Ими одоо 91 байгаа юм чинь тэгээд дүүнэр нөх юм болоод бас тэгэл. За ингээд нэг нэвтрүүлгээр танахыг зорж ирлээ. За. Байгалийн сайхан одоо үзэлт газруудаагаас бид нар бас сайхан харж явна, аялж явнаас. Бас нөгөө талаараа бас ингээд аялахтаа хүмүүс бас нэг хоггүй сайхан аялаасаа гэдгийг бас өөрөө хэлж. Байгалаа хайрлаж аялах.
За энэ Монголын энэ аялал жуулчлал бол ерөөсөө бас нүүжлийн соёлтойгоо Монгол улс хоол цайтайгаа бас сайхан уялдуулж бас энэ хүн нэвтрүүлэг хийж яваа юм. За. Тэгээд таны бас нэг бас брэнд одоо уламжлалт одоо бас нэг сайхан зоог бас сонирхож тэр дундаа говийн энэ газрын одоо бас нэг брэнд уламжлалт бас нэг ардын нэг сайхан хоол байдаг. За. Тийм хоолтой сайхан танилцахаар зөж ирж байна. За. Өмнө Говь аймгийн Сэврэ сумын Сайн Шанд багийн Нямсүрэнгой мал сүрэг моллохын зэрэгцээ Говь 3 сайхан байгалийн цогцлбор газрын байгаль хамгаалагч хийж гэр бүлээрээ аялаж ирсэн аялагчдаа Говь нутгийнхаа уламжлалт хоолцойгоо таниулж яваа малчин гэр бүл билээ. Ажээ сүрэнгой олон жил малаа маллаж уламжлалт хоолцооны соёлоо түгээж яваа туршилгаасаа бидэнтэй ийхүү хуваалцлаа. Монгол улсын брэнд төдийгүй дэлхийн аялагчдын анхаарлыг татаад байгаа хоол бол говийн цагаан шувуу хэмээх нэртэй Говь нутгийнхны хүндэт зочиндоо өргөн барьдаг битүү хоол илээ. Хоньны арьстай сүүл байх бөгөөд өөхийн 1.5-аас 1.7 мм зузаантай үлдээж, годонтой нь туламлан өвчөж, гол махаа жижиглэн татаж, хүмүүл давсаар амтлан өвчөж авсан сүүлэндээ хийж онгорхой хэсгийг битүүлэн ойж болгодог зоог үлээ. Уг хоол нь дэлхийд ганц Монгол улсад хийдэг гэж хэлэхэд хэлсдэхгүй юм. Мөн Ажээ сүрэнгой бас нэгэн хоолны талаар дурдлаа. Хүмүүл борцтой гурилтай шүлэн хүний биед маш их ач тустай бөгөөд уг хоолыг хийхдээ борцоо сайн нүдэж усанд дэвтээж өгснөөрөө шимт хичээлтэй бор шүл гардаг талаар ярьлаа. Уг хоолны гол амтлагч нь хүмүүл ургамал илээ. Хүмүүл нь хүний биед цус түлжүүлэх, цусны нүжрэлтийг задлах, цусны холестерин бууруулах, цусны эргэлт, дархлаа болон хоолны шингэцийг сайжруулах, хүйтэнд үлчир болгох, нян вирус мөөгөнцөр шимэгчдийг устгах, яс бэхжүүлэх, бие махбод цэвэршүүлэх, залуужуулах, мөн хорт хавдрын эсийг дарангуулах бөгөөд хүүхдийн мэдрэлийн нугас судасны өвчлөл, цус харавхаа сэргийлэх, элгэнд хуримтлагдсан өөх тосыг хайлуулах гэх мэт ашиг тус ихтэй эмийн ургамал юм а. Ийхүү морилон ирсэн аялагчдаа уламжлалт хоолцойгоо хийж үйлчлэхээс гадна тэмээгээр байгалийн цогцлбор газруудаар явж түүх соёлоо сурталчлан хайрлан хамгаалж яваа үлгэр жишээ малчин гэр бүл билээ. Эсхий туурхтан үзүүлж байна. Монгол аялал. Хонгорын элис гэж ярина да. Хонгорын гол гэдэг одоо хонгорын гол нэг 13 км урсж байгаа. Ийм голтой элсний хойдлаараа. Тэгээд тэрнийг урдах нөр нэг богино хаан 3-4 км цэрүүн булаг гээд тусдаа нэг жаахан баян бүрд. Оо за. Тий. Гэхдээ хосломол тийм хоёр гол. Энэ элснийхээ хажууд ингээд ус нь элс рүү шингэхгүй ингээд байж байна. Яг нь энэ урсгал ус учраас бол урсахтаа урсаал тэгээд шургана. Энэ элснийхэн доогуур шургаад тэгээд ийшээ нэг бас нэг 10 км дахид нэг ил гарна. Тэр чон харах гэж нэг задгаа явах. Элснийхэн бараад. Чон харах. Чон харах. Чон ихтэй газар. Чон ихтэй газар тэр хараа. байсан байна. Тэр одоо эдний тийм нэртэй. Тий. Энэ хонгорын гол нь хонгорын элис энэ бүс нутаг бол одоо Монгол улсын 10 гайхамшигын нэгт 9 гайхамшигын нэг зүүн ёсоор багтж орсон. Ийм газар л да. Тэгээд энэ үүнийгэн чиглэлд одоо бас нэг аялал жуулчлалын нэг одоо үзмэр үздэг одоо гадаад дотоодгүй бас нэг үзэж аялж одоо сонирхдаг одоо газрын нэг. Тэрээс одоо бас Монгол дотоод гадаад аялагчид бас их ирнэ манай энд. Энэ жилийн жуулчид эхэлсэн байна одоо. Тэгээ энэ жилийн жуулчид эхэлж байна. За ер нь бол нэг 5 сар гаргаал тэгэл бас эхний жуулч явж эхэлдэг. Энэ жилийн хувьд бол одоо энэ аялал жуулчлал одоо Монгол орн бас нэлээд авах одоо аялал жуулчлалыг авснараа бас сум нутаг орны ажил амьдрал одоо хүний айл өрхий одоо улс орны одоо ямар дэлгүүр оршооны зүйл юм бас тэрний өрхий орлого одоо амьдралаа дэвшлүүлэх юмд бол бас нэлээд нэмэр болдог. Учираас одоо энийг бас бодлогоор манай улс бас нэлээд дэмжиж одоо сурталчилж байгаа. Учираас араа эрт эхэлсэн жил. Тэгээ нэг 4 сарын 10-д марууд гэхэд бас ихний хүн яваад ирээд өвлийн аялал жуулчлал бас хөгжүүлнэ гэдэг утгаар
тийм өвөл бас нэг ирж үзэхэд сонирхолтой. Хүндэгээ сонирхол нь өөр юм да тийм ээ. Тэгээ өвлийн нэг үзчих Монгол орны гэдэг. Дөрөв үйлрлээ. Тий. Ялгаа байна. Ялгаа байна. Одоо ямар байд юм байна. Тэгээд аялал жуулчил хөгжин тэгээд энэ чинь нэг 5 аж ахуй нэгж байгамда одоо бааз аялал жуулчил авдаг бааз. Тэгээд нэг 25 6 айл байна. Гэр буудлын ажиллуулсан. Ажиллуулж одоо бас орлогоо нэмэгдүүлэх. Манай замын хувьд бол одоо уул уурхайгүй. Уул уурхай лиценз гэж одоо байхгүй сум. 100%. Одоо эко байдлаараа юм тийм одоо амнаган дөргөөр нь одоо хадгалж байхад. Ер нь одоо сум манай сум одоо ер нь яаж амьдрал нь хөгжиж явах одоо юугаар ашиг орлогоо олж одоо явах уу гэж ард иргэдээ санал асуулга аваад мал аж ахуй аялал жуулчил хоёрыг жоохон хөгжүүлээд ингээд төвшөө явахад бол манай Сэврээсэн бол одоо явах боломжтой юм байна гэж ингэж ард түмний саналаар тодорхойлоо. Тэгээд тэр лайм лицензийг 13 онд газар дээр нь яг очоод бүгдийг тодорхойлоод тэгээд ийм яг хайгуулын 8 лиценз байна. Одоо энийг одоо ажилуулахгүй гэж сум багийнхаа хурлаар одоо энийг хаалгана гэдэг. Тэгээд оруулахгүй. Тэгээд шатраа дамжуулаад тэр яамд наваажуулаад тэгээд тэрнийг огт цоцлуулаад тэгээд одоо бол тийм нэг юугүй. Уул уурхай ямар ч байсан байхгүй. За одоо суун да. Хамгийн номхон нь нөө. Энэ дээр энд одоо аялж байгаа хүмүүс ингэ тэмээгээр ингэ аялаа явах юм байна тийм баг. тэгдий. Наа чи амар ааштай. Зүгээр номхон. Эндээс уучё. Тэн дээр энийг унчих юм уу? Нэг бол энийг унах. Хоёулаа тэгээд цугал авахгүй Та намайг хөдлөх юм уу? Хөтлөөл явчих, цугал зэрэгсэл явчих. За өөрөө ингэ алхамар. Мортох уу? Алхамарч. Эй, Босхгүй байж гараа. Бэлдээд байгаа. дөрөмрөө тааруулнаа яах. Арга болсон. Одоо хоошоогоо Наадах чи болчих тийм. За. Миний хөө тэгээд тэрлэгтэй явах. За хөтлөл тэрлэггүй явчих. За. Та намайг хөдлөн штэ. Тэгнэ. Тэрөө. Энэ чивч. Дөрөв гэж болоо гэж. За тэг. Би энийг марч. За эсгээ туурахтан баримтат цуур нэвтрүүлэг. Өмнө говь аймагт та бүхэнд авч байна гэдэг. Та хоёр яах гэж. Хонгорын гол гэдэг. Энэ сайхан хонгорын хэлснээс та бүхэнд нэвтрүүлэг өргөж байна. За одоо ийшээгээ бидний элсэн банк руу гол руу очих чинь. За явах уу? Энийг ийшээ жолоодохоор яах юм? Нааш яриггүй. Яад яха? Нааш яриггүй ингээл. Багийнхан дуухан бай. Ингэ давуулах уу? Йоо, юугүй. Энэ чимэг юу гэдэг яа? Чүү гэх юм уу? Маршиг. Яг дундаа оргон нэг 5 км. Тэгээд хамгийн оргон гадраа нэг 25 км оргон гэж байгаа нь хонгорын элс. Одоо энэ элсээр бол ингээд тэмээгээр шууд гараад явах уу? Энэ тэмээл одоо энэ элсийг даван туулна гэжтэй. Тэгээд тэмээл ер нь бол одоо элсэнд хамгийн их явдаг. Амтал да. Тэгээд энэ өндөр элсийг энэ ханаад бол энэ одоо хамгийн өндөр элс гин энэ. Өндөр. Тийм, далайн дэвснээс дээш 1503 м. Тий. Энд одоо ямар амтан байна хаа? Гөрүүл. За энд говь. хонин гөргүүл. За. Могойн гөргүүл. Загийн шар гөргүүл. Ингээ нэг юм 3 гөргүүл. Байна. Хүнд гайгүй. Хүнд өөрөө тордохгүй. Тэгэл одоо зараа байна. Зараа байна. Үнэг хярс. Өмхий өрн гэх зэрэг одоо тийм амтд. За тэгээ хар сүлт ер нь бол нэлээ элбэг манай энд. Тий. Хар сүлт. За тэгээд энэ үг ойд энэ эрен жолоо тоол гэдэг энэ ойд уулыг хэлж байгаа юм да. Энд нэг 100 дооны аргал байна да.
Одоо энэ хүн бүс нутгийн юм ярьж байна би ухаан тийм ээ. Тийм байна. Тийм. Тэгээд одоо энэ харамгны бут гэж энэ товцог. Энэ бол одоо энэ гол газраа бол одоо ерөөсө төлөхгүй ургасан. Элцэндээ бол цөлкөр бай нэг агдаргийн заг. Соёл бас түгээмэл ургана. Чи одоо элсэнд Элцэнд ургадаг. Тий. Энэ Жимс байна уу энд? Жимс одоохондоо гараагүй байна. Одоо энэ харамг гэдэг говийн. Энэ одоо энэ бутлаг ургамлаас одоо энэ харамгны бут эндээс гардаг гэдэг байхгүй юу? Энэ бол ер нь бол нэг 7 сард одоо ургадаг. 6 сарын сүүл. Хэмээний туурайг том байхаар энэ газрыг нэлээд нягтруулж өгдөг бах та. Нягтруулж өгөн тэгээ шигдэхгүй. Шигдэхгүй. Тий. Яг тийм биш. Хавтаа болохоор хавтаа болохдоо. Тэгээд нөгөө шигдэлт багтаа учраас одоо тэгээд элцэнд хамгийн сайн явдаг. Хонгорын элс нь Өмнө Говь аймгийн Сэврэ, Баян далай сундын нутагт орших бөгөөд Сэврэ зөөлөнгийн нурууны араар 180 орчим километр үргэлжилдэг элсэн манхан юм. Баруун хойноос зүүн үргэж чиглэн үргэлжилсэн нийтдээ 965 ам километр талбайтай. Элсний хамгийн өргөн нь баруун хой талдаа 27 км, хамгийн нарийн нь төв хэсэгтээ 800 м байдаг. Элсний орой дээр гарахад цааш хэдэн зуун манхан толгод үргэлжлэн харагдана. Хонгорын элсний ойр хавийг бүхэлд нь харахад урдуураа хат тайвуул, дундуураа ургамал ургах аргагүй элсэн манхан, хойд билээр нь гол урсаж ногоорсон баян бүрд харагдах нь тун үзэсгэлэнтэй. Зөөлөнгийн нуруунаас буусан үерийн ус хонгорын элсний дундуур зам гарган нэвт урсаж хөрсөнд шингээд элсний хойд захад сэрүүн булаг, арганг булаг хэмээх горхийг үүсгэн газар дээр дахин гарч баруун тийш элснийхэн хаяагаар 10 гаруй километр урсдаг бөгөөд үүнийг хонгорын гол хэмээн. Элсэн манхнаар аялахдаа хамгийн ойр байх толгод дээр эхлэн хажуулдан явж гарах бөгөөд нэг оройгоос нөгөө орой руу толгодын хэрийг даган явбал дөхөн болно. Сул нүүдэлдэг элс учраас их завирах боломжгүй. Хөлж шигдэн амархан ядардаг. Сэврэ уулын хаднаа нэлээд олон тооны хадны сүг зураг байх бөгөөд тэр дунд 5 янгирийн араас хөөж намнаж яваа 4 морьтой анчныг дүрсэлсэн зураг бий. Нум сум нь энгийн хэлбэртэй бөгөөд хүрэл зэвсгийн үеийн нум байж болох юмаа гэж судлаачид үзжээ. Та яаж буух юм? Одоо би бол басаагаар нэг кэл бууч. Таминаас нэг кэл буун. Хөдөрөнд гулгаад. Босоо болд юм уу? Ингээд буух юм да ер нь. Би тэгж буух уу яа? Бууж болно. Одоо хоёулаа ингээд буун. Хоёр дөрөөгөө юунаас салгаж авчаад. Холио салгачих дөрөөнөөсөө. За бүр ингээд салгачихлаа. Тэгчгээд энэ л үгүй өвдгөр хамтраа тэгэл гулгачих юм шиг наашаа. Тэгээд дөрөөгөө салгаж угаад. Тэгээд төзөрөөгөө бүр төвшөөд. Тэгээд тэмэргүй гулгачих. Тийм. Энэ ингэ явахгүй юу? Гайгүй хоо. Яг би барьж бай. Ер нь явдгүй юу? Явна. Яваад. Гэрлүг болох гэж. Би бариад байгаа. За. Дуут манхны хармайд ирсэн байж байна да одоо. Дуут манхан. Одоо энэ манай дуут манхан гэд нэрлээд байгаа нь энэ бол ухаан зэрэг одоо элсэн урахтайгаан зэрэг нэмэг асах цэнийг харилцан үйлчлэлээс гарч байгаа гэж танаасаа ер нь бол тэгээд физик явуултлаасаа тэгээд шинжлэх ухааны талаас нь тайлбарлана. Нурахтаар ингээд цагаан онгоц дуурч байгаа шиг дуурна. Дүгнээд. Тийм үү? Тий. Тэгээд дуут манхан. Тэгээд дуут манхан. Ямар ч нутгийн цагаан уу, хилийн цагаан уу гэж цагаан онгоц дуурч байгаа шиг дуурдаг байхгүй. Тэгээ болцоод настаа болцоод нэг гэртээ сууж байгаа хүүхдээс энэ юу вэ? Хилийн цагаан уу, нутгийн цагаан уу гэж. Тий, нутгийн цагаан гэдэг элс дуурч байна уу гэж асууж байгаа юм байна. Энэ элсэнд одоо ирээд хүмүүс сайхан нөгөө хэвтэх, амрах, элснээс эмчилгээ авах юм бас хийж болно. Болно энэ манай энэ дээр энэ дундгой маа гэдэг энэ газар тийм эмчилгээ их байдаг учраас энэ өөр хангаа хожиртын шавар мавар гэдэг тэгтээ зэрэг тэрдээ Улаанбаатараас манай энэ чинь дэндүү зайтай учраас бас тийм нэг юм бол гэрээсөө бол нэг явагддаг шүү дээ. Тэр тэгтээ бол бас ийм манай энэ тгийн элсийг бол одоо
эмчилгээний зориулалтанд ашиглаж болох байна уу гэсэн судалгаа бол хийгдэг байгаа. Ааха. Тэр ч юм бол бас ийм байд юм байна. Тэр хэлсний одоо ямар чанар байдیں۔ Тэгнэ одоо зүрх мөрх муутай хүнд бол бас тэрнийг эдэлж болдгоо тэгж эмчилгээнд зориулсан ашиглаж бас болохгүй энэ гэсэн. Бас Эмнэлэг талаас нь бас тэгдэг гэнэ л дээ. ааха. Тэгтээ биднээс бол яг вэ яадаг юм. Халуун ээлжинд булаал энэ төр хөвтөж ил байдий. Нарны тэр сайхан Тэгээ наранд хатсан байж багтаа тий. тэр дэмэн дээр. Яг хож угаал тэгээ дээгүүр очичаал хөвтөж баг. Ааха. Тий. Нардаас гарч байгаа энерги бол энд шингэсэн. Тэмдэлж ингэж байгаа шүү дээ. Эндээс бас тэгээд сайхан хөвтөж болно. Тий. Бидтэйгоо энерги авч болно. Аа. Байгалийн. Ноор амир хүрдэм байна илс рүү ортгол. Унтчмаа санагдсан байна. Яста тимээл явах юм байна. Өргөн тавхатаа шигдэхгүй. Тэгээ давдаг даваа хавтаар бол явна юм. Ай. Зайны гой нууруудаа төгсөө. Энэ нуурыг хоёлоо дээрээс нарах тийх баг. Яг. Тэр манхнаа дагаад яа. Гөө сони шүү тийм ээ. Тий. Энэ зузаан хэлсэн нь ингээ шингэхгүй ингээ байна гэдэг. Тийм ээ. За сайхан аялал. Монголын сайхан их орон. Эмил сайхан их орноо гэр бүлээрээ сайхан явж Дуурахгүй. сайхан аялаараа л гэдэг бас монголчуудаас уриалээ. Элсэн дээр ирээд гоё байдаг. Энэ Монголынхын элсэн дээр ил сайхан бие бас эмчилж болох юм байна. Нарнаас гарч байгаа тэр энерги энэ дөөр шингэсэн байна. Дараа нь шингэтэй болоод дуурахгүй юм байна. Халуун. Янз ялаа байх гэж. Ингээд энэ дээр өөрсдөө бид элсэн дээр хөвтээд элсээр одоо үе мөч өвдөг муутай хүн бол энэ элсэн дээр баг Хочоо тавьж явахаар гоё. тийм ээ тий. Тий. Нэг шартаас түрхэ хоньны сүл түрхэд баг элсэр очиод баг элсэн халаа цааш ингэж юм шүү. Дэгэн. Үндэ Ястай дэгэн. тэр чигээр кальци явна гэж байна. Ямар сонирн байна дөрөнтэй да. Хамгийн олдоо та 10 км гэсэн үү? Өргөнөө. Нөгөө юу н аялал аваад явахдаа Тэгээ өдөртөө нэг өдрийг. Нэг өдөртөө 10-аас 15 км л явна. Энэ илүү явж дэмэж боломжгүй хүнэмжтэйгээд яа. Тэгэл нэг өдөртөө нэг 10 км яваад ам хоноол маргааш нэг 10 км 12 км яваад тэгээд 7 хоногийн аялал хийдэг улсууд байна. Тэр нэг 2 хоног 3 өдөр явах аялал байдаг янз юм. хоногоос. Тий. Улсуудынхаа сонирхлоос л. Анахаас өөр айл ингээд малчд бас тэмээтэй байна. Өөр бас морин айл. Тэмээтэй манай энд морин бараг унуулахгүй. Манай тэмээтэй ер нь бол бараг айл болгон тэмээ унуулна шүү дээ манай энд. Зөв. Тий, аялал жуулчил авдаг. Энэ 20 хэд айлнаас за нэг 15 6 нь бол тэмээ унуулна. Ааха. Тий. Тэгэл эндээс бас ашиг орлого олох гол тэмээгийн сургаад яг л энэ аялал жуулчил бий болоо тэмээ унуулж байгаа морь унуулж байгаа юмд бол бас тэмээгээ эдэлж тэмээ гэдэг одоо энэ амьтан одоо хоёр бас ашиг өгөөж энэ байна гэсэн үндсэн дээр бас тэмээний өсөх одоо энэ орчны улсууд бол тэмээг хайрлах тэмээгийч бас нэг хэд болгоё гэсэн юм бодолтой бас болгож байна л дээ. Ааха. Ондгойлганд оруулж эдэлж бодлого нь тий өгөөж нь. Гэхдээ нэг хэдэн тэмээ аваад нэг хэд болгоод энэ чи ер нь бол тэгээд энэгээр миний амьдрал бас эрг болж байна гэж ингэж ойлгогдож энэ бас их том. Тэгээ тэрийгэ даахаар хүмүүсийн тэмээгээ өсгөөд. Тий. Амьдралд бас хэрэгтэй. Хүн болгонд амьдрал хийхэд бас тэгээд мөнгө төгрөг гэл хамгийн гол юм шүү дээ тий. Тэгэлгүй яах. Малын буян.
Энэ шуурга босглоос хэр шуурга босгох байх юм. Их шуурна. Ингээ тэр нэг юун дээр ингээ битүү юм болдог тийм Битүү угаж болно. Битүүрээс харанхуй үзэгдэх орж язаг харлагдсан бол эдэл тийм шуурна шүү дээ. Тийм үед яаж тон гайгүй байна зүгээр. Тэгэл жилийн хавар одоо их шуурна шуурна. Тэрэнд одоо мал гэмтэлтэй юу? Мал шуурганд уруудна, алдагдана. Тэгээ тэгжил шуурганд их үжтэй нойтон цас чигтэй юм аргагүй одоо явах боломжгүй зогсох боломжгүй болгоод уруудуулцдаг байхгүй да цаанаа шуургачтай. Тэгэл хэдий хамаагүй тэгэл явчих. Тэгэл ярь алдахгүй одоо тийм л аюул хүмүүн төөрөө явах. Тэгжил эрсдэлтэй. Үнэхээр энэ говьд ирвэл тэмээг л мөр биш, өхөр тэрэг биш. Ганцхан тэмээг л унжээж энэ аялал маань өөрөө цогц бий болсон байна гэдгийг бас харлаад байна. За. Ингээ манай Монголын ард түмэн бас ийшээ захаа аялаараа гэдгийг бас хүсмээр байна. Ямар нэртэй газар нь үлээ хаа. Энэ хонгорын гол. Хонгорын гол тийм. Өмнөгов аймгийн Сэврээс хонгорын гол. Аймгийн төвөөс Аймгийн төвөөс 216 км. ааха. Тэгээд энд ирсэн хүмүүс бол тэмээгээ унаад дуртай газар руугаа аялах юм байна. Тэгнь. Дуртай Монгол хоолой захиалж болох юм байна. Гэр бол одоо 5 гэртээ 20 хүний багтаамжтай. Дахиад цаана зөндөө амралтын газар байдаг юм байна тий. Тэгдий. За тэгээ яг гоё ингээд малчдын амьдралыг танилцаад малчин хүнтэй ингээд одоо бас нэг энэ нутгийн талаар ингээд ярилцаад түүхээс мэдээ. Масны хотон дээр тэр сайхан хоол цай, Монгол өглөөний цай хэд их хамтлагч байхгүй, баяг байхгүй яг энийг бол яг л малчин ард түмний газар дээр ижиж үзүүлэх сайхан юм байна гэдгийг бас Монголын ард түмэд бас уриалмаар байна. Бас ингэж зориорой гэдгийг бас хүсмээр. Малчин хүннийг энэ уул усыг жинхэнэ утгаар нэрэ шүү те. Тэгнэ дээр. Хар багаас өссөн хүн чинь хаана сөрхийг чулуу, хаана түүх оршихгүй гэдэг юм бүрэн яриа шүү те. За ингээд замдаа гаръя да дүн. За баярлалаа. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Алтан шардамт нь үлзийтэй байг. За баярлалаа. Ерөөл үгүй сайхан бат оршгэ. Хүрээ.